Эхний хоёр л гоё унахад ер нь арагшаага гоё юм байна дөө. Амар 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 биш ээ. Тэр Үу 546. За, одоо яг энэ дээр боллоо guys. 546 доллар. Nice. Болсон дээрээ. Боли боли. За. 500 Юмыг ингээд Гүнзүнэн GG Drop-тай хамтарч ажиллаж байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгээд өнөөдөр бол GG Drop дээр Safari Skin Hunt гээд шинэ одоо event бол зарлагдсан байна. Шинэ хайрцагнууд, шинэ event мэдээж бол гайхалтай унах болов уу гэж бол бодож байна. За, тэгээд та бүхэнд нэг юм хэлж өгөхөд, за, хэрхэн балансаа цэнэглэх вэ болон мөн яаж депозит бонус авах вэ талаар хэлж өгье. За, харагдаж байгаа энэхүү түрүүч хэсгэн дээр дарснаар, за, skin ээ хэрхэн яаж цэнэглэх одоо сонголтууд нь бүгдээр гарч ирнэ. Мэдээж бол skin ээр өөрийнхөө skin ээр дансаа цэнэглэж болно. Мөн Visa, Google Play, Apple Pay, Alipay, за, мөн coin-оор ч гэсэн одоо төлж болохоор байгаа. За, deposit bonus яаж авах вэ гэхээр яг энэхүү харагдаж байгаа цонхон хэсэгт, за, миний промо кодыг дуурайлган бичиж apply хийсээ дарснаар та бүхэн маань 7% одоо deposit бонусыг бол авах боломжтой байгаа шүү залуусаа. Мөн Мөнзүүн CS кодыг ашигласнаар та бүхэн маань нэг удаагийн wheel бас эргүүлэх үнэгүй эрх авч байгаа. Одоо өдөр болгон гэсэн. За, тэгээд та бүхэндээ нэг зүйлийг сануулж хэлэхэд бол GG Drop энэхүү сайтандаа та бүхэн маань 21 болон түүнээс дээш настай хүмүүсийг үйлчлүүлэхийг зөвлөж байна. За, дээрээс нь амьдралаа өөрчилж болох их хэмжээний мөнгөөр бас тоглохгүй байхыг та бүхэнд шүү. Бажет тавьж байгаа. Үу, энэ шинэ юу эхэлсэн байна шүү дээ. Энэ Safari Skin Hunt гээд шинэ case нүүд ороод ирсэн байна. Эднэрийгээ сайхан задалж үзье. За, шууд Бомба, Демон бомба. Шууд тавыг задалсан. Юу юу? Энэ гойчсон уу юу? Оо, ёнтоо хөөе. Аймар profit хөөе. Одоо profit дээр энийг дахиж эргүүлэхгүй. Зүгээр нэг эргүүлэхэд л үзээл явч. Шинэ event зарлагдаад шинэ skin гарт шинэ юунууд case нүүд ороод ирсэн байна. Хайрцагнууд. За, одоо энд бол бас ер нь ороод давгүй юм бас байна шүү. За, энэ чинь Чиг үлдээснээс энэ бар ороноос. Profit. Wow, nice. Profit. Энийг гэхдээ дахиад нэг даралт юм байна. Anaconda case. Nice. Давгүй. Болж энэ муу байна. Үнэтэй profit you guys. За. За. Оп. Йоо, 25 доллар. Энэ араа гамма доплер гэж штэ. Энэ араа ёо 25 доллар. Гэхдээ тэгэл үнэгүйгээсээ ер нь бол ойролцоогоор 50 доллар cash лаад авлаа. Тэгээ энэ дээр дахиад нэг үзэх юм уу? Аа, би эндээс бүр аймар profit авмаар байгаа байхгүй яг үнэндээ. Би бүр яг эндээс бүр аймар нэг нэгээр шаах юм. Нэг нэгээр. Аа нэгээр аа нэг хичээл та. Аа. Баянет яваад өглөө. Энэ дээр бас гожцоо. За, энэ дээр авахгүй бол бүр болсон байсан. Nice. Аймар. Энэ намайг сонсоод байна. Дахиад энэ дээр авахгүй бол болсон гэж. <laughs> Бүр гарсан гэж. Э. Энэ nice, nice. Завгүй. Давгүй шүү guys. Компьютер. За, болсон болсон. 430. Ер нь бол өнөөдрийн алдагдал 30 доллартай. За, болсон guys. Гэхдээ байж да арай болоогүй ч юм шиг байж арай байж арай байж арай байж арай. Өөр зүгээр гоё case юм шиг. Chester Mester шиг. Тэгэхээр энэ шинэ event дээрээ сайн ухаж үзсэн дээр шүү дээ. Болж шүү дээ. Оо, event сонсч байна. Оо, nice. Оо, profit profit. Хэдий. Оо, за өнөөдөр ингээд л хожоотой guys 10 хэдэн доллар. Nice. За болсон, чигтээс болсон. Bye. <laughs> Nice шүү, nice, nice. Тоглох ёстой. Хэдэн тоглох ёстой тий. Өөр зүгээр энэ case нүүдийг яг тухтаа онгойлгож доторхыг харьцаад нэхэхгүй болохоор шууд нээчихээр бас тийм яхаа. Харьцаа л нэг юм шүү. Бичлэг хийх юм хийж байгаа юм. Хийж байна. 2 22 оны collection гинэ. Аа, насаа задалж үзэх юм шүү дээ. Хоол нь 5 21. Явсан. Яндар. Аа, баахан цэнхэр буугаад байна. Яа, тэр Энэ ч яг хэцүү юм байна доо. За нахи. Тавхан задалчаад хэцүү юм байна дөө ч юу гэсэн үг вэ? Ядаж 10 гар задлах хэрэгтэй. Аа, энэ хэцүү байна уу? Хэцүү байна дөө. Тэгсэн задлаа шээ биш хэцүү байна уу гэсэн. Харин 15 задлана гэж маань чи хэлээс. Тэр чинь үнэтэй шүү дээ. Хамгийн ард талынх. Тэр. За дахиад хожоотой гараад ирлээ дээ. Ер нь эцсийн шатантай 481 7. За. Ерөнхийдөө л өнөөдөр 460-аас 480 боллоо. Ямар ч тач бол хожоол яваад байна. Аа, 480-аар ганц case. 480-аар ганц том case нээж үзэх үү? Үй. Энийг алин энийг харъя даа. За хаашаа. Яа. Нэр юм. Нэр юм. 1 2 3. Йоо. Бараг шээс гожлоо. Юу н profit юм бэ тэгээд. Оо ёо. Яа. Яг Сул. Өө, наад 30 40 долларын алдагдaltaд орчлоо. Хэцүү байна. Энэ аймар хэцүү байна гэж. Бүр гойц. Яа, бүр зүрх мөр хөвч. Бүр. Шууд хутганы мөнгөөр ганц л нээж аймар шаж байна. Харин энэ үгүй зүгээр энэ минь хараач тий энэ харалта 1500 ман гэж. Энэ минь нээж үзэх юм. Нээж үзмээр байхгүй. Яг үнэндээ. Тэр нөгөө case юм бол авчвал болчих гээд цаана тий. Аа, ингэж гэцүүцээ. Тэр гойцд шүү. Яа, яа, энэ яа. Ямар унаж байгаа юм шиг харагдсан юм бэ? Энэ даваагүй дээ, даваагүй. Даваагүй дээ. Хой. Хой. Давгүй, давгүй, давгүй. Оо, nice. Давгүй, давгүй. Давгүй шүү. Аймар profit хөөе. Эхний хоёр л гоё унахад ер нь арагшаага гоё юм байна дөө. Аймар. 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 Аймар биш ээ. Тэр. Бүү 546. За одоо яг энэ дээр боллоо guys. 546 доллар. <laughs> Nice. Болсон дээрээ. Боли боли. За. 500-аар одоо юм ингээд. За тэгээд guys, энэ сайт маань мэдээж надтай хамтарч ажиллаж байгаа GG Drop сайт байгаа. Энэхүү сайт бол мэдээж хайрцаг нээх болон тухайн хайрцагнаас унсан зүйлээ дээш нь одоо upgrade хийж болно. За мөн хайрцагнуудын тулаан бас хийж болно тэ. А тэгээд мэдээж мөн зүүн тийм мөн зүүн CS гэсэн промо кодыг <laughs> ашигласнаар та 7% депозит бонус авна. За мөн дээрээс нь нэг wheel эргүүлэх бонус авч байгаа. За мэдээж тэгээд энэхүү сайтад тоглож байгаа л 21-ээс дээш насны болон санхүүгийн хувьд мэдээж амьдралаа эрсдэлд оруулах үз тийм том мөнгөөр бас битгий тоглоорой гэж та бүхнээс хүсмээр байна. Guys. GG drop. Чи аашк. Наа чи орохгүй л даа. Ороо шат.